За сайн бацгаана уу, бүгдний өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд өнөөдрийн бичлэгээр би та бүхэндээ чийгшүүлэгч буюу moisturizer, sleeping mask буюу унтлагын маскны талаар тайлбарлаад танилцуулаад тэгээд ревю хийх гэж байна. Өөртөө байгаа moisturizer болон sleeping mask-нуудыг би тус бүрт нэг нэгээр нь тайлбарлаад даваа болон суул тал те яагаад таалагдсан, яагаад таалагдаагүй юм гэх мэтчлэн тайлбарлаад явах болно. Тэгээд өөрийнхөө арсны төрөл тохирсон те sleeping mask болон чийгшүүлэгчийг сонгож чадахгүй те эргэлзэж байгаа бол анхаарлаа хандуулаарай. За тэгээд хамгийн түрүүнд Clavo-гийн 2 moisturizer-аас эхлэе гэж бодож байна. Энэ хоёр хоёулаа Солонгосын Clavo гэдэг брендийн moisturizer байгаа. Тэгээд харахад хоёулаа жоохон төстэй. Clavo тэгээд гаднаас савлгаа нь бол яг адилхан. Гэхдээ өнгө нь өөр, доторх текстур нь ч гэсэн өөр, бүтцэн нь өөр, арсан дээр ингээд яаж буухан те шал өөр байгаа. За тэгээ хамгийн түрүүнд Clavo Blue Pearl Station One Day 8 Caps Marine Collagen гэдэг энэ тосноос эхлэе. За энэ бол миний дуртай тоснуудын нэг. Энэ бол миний дуртай тоснуудын нэг. Ягаад тэгэхээр маш гоё зөөлөн бүтцтэй, усан хэмжээлэн бүтцтэй тос байгаа л да. Айгуу гоё юм усан зөөлөн бүтцтэй. Тэгээд тослог болон холимог арсанд айгуу гоё тохирдог байгаа. Marine collagen агуулсан учраас нөгөө арсны өөрийн коллагеныг буст хийхтэй өөрийгөө нөгөө арс өөрийгөө нөгөө хамгаалах нөхцөлийг ингээд бүрдүүлж өгдөг. Ихэвчлэн ер нь тослог болон холимог арсанд зориулсан тосонд коллагентэй байх тохиолдол айгуу ховор эд юм шиг санагддаг надад. Яг байгаа гэхдээ ерөнхийдөө ихэвчлэн дандаа тайвшруулах эсвэл одоо тослог хариулах эсвэл нэг тийм тослог хоримтлуулахаас сэргийлсэн л тийм үйлчлэгээтэй тоснууд байдаг. Энэ болохоор коллаген агуулсан болохоор хөгшрөлтийн эсрэг бас гоё үйлчлдэг юм тос байгаа. Тэгээд гимэн жоохон хурдан дуусчдаг. Энэ болохоор дотроо 50 мл тийм ээ. 50 млтэй. Гэхдээ 50 млтэй гэж бараг санагдмааргүй айгүй тийм хурдан түрхээ дуусгасан. За бараг би нэг сар хүрээгүй хаа. Тийм үнэтэй биш. Яг тосныхоо хувьд бол яг л боломжийн үнэтэй, ийм л үнэтэй байх ёстой болов гэж бодож байна. Дараагийн тос нь болохоор Clavo-гийн Blue Pearl Station яг адилхан нэртэй. Тэгтээ Marine Aqua Enriched Cream гэж байгаа. Энэ болохоор бас арай өөр болчихж байгаа. Гаднаас нь ингээ харах юм бол сав нь арай өөр байгааз. Тэгээд энэ нь болохоор холимог тэгтээ жоохон хуурай давмгаалсан арсан зориулсан байгаа. Тэгээд текстур хувьд ч гэсэн шал өөр. Ийм арай кремэн бүтцтэй. Цагаан юм крем бүтцтэй. Тэгээд түрхэж явах хэвчээд ингээд шингээд гоё ингээд шингэчдэг. Гэхдээ хит тослог те тослог давмгаалсан холимог арсанд бол арай юу хүнд. Тэгээ би энийг болохоор яг өдөр оройдоо тэгж нэг өдөр тутамдаа ерөөсө төрөхгүй байгаа. Яг тэгэхээр надад хитрхи одоо heavy байгаад байгаа учраас би энийг нөгөө mattifying sunscreen-тэйгээ холиод хольж ингэж түрхэж байгаа л да. Бусдаар бол би нэг яг дангаар нь ингээд түрхчих юм бол надад нэлээд тийм хэцүү, жоохон амьсгалахад тийм нэг арс ингээд амьсгалахад жоохон хэцүү тийм байгаа. За үргэлжлүүлээд Skin Ceutical-ийн Emotion Daily Moisturizer. Энэ хоёр тасыг танилцуулъя. Хамгийн эхлээд энэ Emotion-гээс эхлэе гэж бодож байна. Энэ Skin Ceutical Meracell Renewal B3 гэдэг энэ Emotion байгаа. Тэгэхээр миний хувьд бол Emotion гэх юм бол нөгөө солонгосын те нөгөө traditional нөгөө уламжлал Emotion-ууд ер нь санаанд ордог л доо. Маш тийм хөнгөн бүтцтэй тос гэж бүр бараг хэлэхээргүй те lotion чимшиг тос тонер хоёрыг ингээ холцсон чимшиг ингээ түрхэнгүүт ингээ чийгшээд тэгсэн ирнэ айгуу тийм хөнгөн бүтцтэй байдаг штэ. Тэгтээ энэ Emotion бол шал өөр. Би бүр энийг ингээд хэрглэж үзээ. Гайхсан. Бүр яг юм тос шиг. Айгүй юм тосрохог бүтцтэй. Тэгсэрнээ найрлага юмыг харахаар 5% niacinamide, 2.5% одоо tripeptide буюу арс чангалах үйлчилгээтэй. Айгүй тийм юу. Одоо ингээ гарн дээр түрхлээр угаасаа нэг мэддэхгүй. Гэхдээ хэр шингэж байгааг нь гарн дээрээ би түрхэж байгаа нь хэр хурдан шингэж байгааг нь харуулж байгаа юм шүү. Бусдаар бол нүүрэн дээр түрхэх, гарн дээр түрхэх шал өөр шүү те. Гарн дээр түрхэхэд бол зүгээр ингээ шингээл алга болчихно. Гэхдээ нүүрэн дээр одоо өглөө түрхчээд өглөө энийг одоо яг одоо daily moisturizer-аар түрхчээд араас нь нарны тосоо түрхээд ингээ явж ангууд гинт яг нөгөө нэг юм тос үүсцэн явж байгаа. Тос ингээд үүсчихэж байгаа. Орой ингээд бас түрхэж унтаж үтсэн л дээ. 2-3 удаа орой яг ингээд түрхэд унтаад өглөө нь нэстэ класс нь тостаас сэрсэн байхгүй.
Энэ бол айгүй тийм тосрохог бүтэцтэй эмульшн маш хөнгөн чийгшүүлдэг. Дотроо пептайд, ниасинамид те арьс чангалах одоо үйлчлэгээтэй орцнууд орсон учраас хуурай арьсанд бол маш гоё тохирохоор санагдсан. Тэгэхээр хуурай арьстай охид бүсгүүчүүд маань те оройноо жоохон тийм heavy дөө те нөгөө тижээлийн тос сайн түрхэд өглөө нь болохоор яг тэр тижээлийн тосыг ингээд түрхээ гарах гэхлээр жоохон тийм хүнд орхих байж магадгүй. Тэгэхээр энийг өглөө түрхээд гараа авах юм бол хуурай арьстай бүсгүүчүүд маань айгүй таалагдах байх гэж бодож байна. Миний хувьд бол тослог холимог арьстай учраас энийг өглөө оройдоо түрхэхэд бол тохиромжгүй санагц. Skin Circle-ийн дараагийн тос болохоор бас өдөр тутмын одоо чийгшүүлэгч тос байгаа. Гэхдээ түрүүний одоо юугаа бодвол эмульшнгээ бодвол нэлээд өтгөн. Тэгээд бас тослог холимог арьстай над чиг хүнд бол нэлээд heavy санагдсан. Энийг бас хэдэн өдөр дараалж өглөө түрхсэн, орой түрхсэн өдөр айгүй тийм хүнд мэдрэмжтэй орой унтаад орой түрхээд унтахад өглөө нь ингээд эрүүн дээр тос ялгарсан сэрсэн л дээ. Миний хувьд бол тий жоохон тосоо ихтүүлээд жоохон тослог ихтэх юм бол хамран дээр хөвчлээ ингээд тослог ингээд ялгардаг. Гэхдээ эрүүн дээр тос ялгарсан сэрсэн. Миний эрүүн дээр тос ялгарна гэдэг маань бол маш их тос ялгарч байна гэсэн үг. Тэр нь бол ерөөсөө хуурай арьсанд тохирсон тос. Хуурай арьстай бүсгүүчүүд маань өглөө энийг түрхээд энийг оройн түрхэх юм бол энэ аюу гоё комбо болж өгнө. За дараа нь үргэлжлүүлээд Biologic Research гэдэг энэ Францын skincare line skincare бүтээгдэхүүн байна л да. Тэгэхээр энэ болохоор өөрөө Францтай аюу алдартай те ер нь Америкч гэсэн аюу алдартай охтууд бүсгүүчүүд ер нь аюу их энийг хэрэгэлдэг юм бэлээ. Ревю аюу сайтай. Энэ ялангуяа P50 те нөгөө гуйжуулагч нь аюу алдартай байдаг. Тэгээд би тэрийг ерөөсөө хэрэглэж үзээгүй. Энэ ер нь Biologic Research-ийн ер нь хамгийн анхны удаа туршиж үзэж байгаа бүтээгдэхүүн энэ байна л да. Энэ Cream Aminios гэдэг юм тос байгаа. Тэгэхээр энэ тос бол цэвэр шууд oily skin-д зориулсан. Тослог арьсанд зориулсан тос байна. Тэгээд тослог арьсанд зориулсан mattify хийдэг, matte болгодог тос байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бүр бас айгүй сонин тосоо. Би энэ Western Products-ыг бүр айгүй тийм юу байгаа. Гайхаад гэх юм уу те. Одоо ингээд шингэх гэж бүр амар уддаг бас ингээл те цагаан энэ тос гарын дээр харьж байгаагүй. Энэ нөгөө өмнө нь би гарын дээр бусад тоснуудаас төрөгцсөн учраас хурдан шингэчлээ нөгөө тослог арьсан дээр. Шууд ингээ нүүрэн дээр ингээ төрхөнгөд ингээ цагаарал байж байгаад гинт амар мат болчихно. Нэг тийм айгуу тийм мат болгодог юм тос байгаа л да. Тэгэхээр энэ айгуу үнэтэй тос үлээ. Сайтан дээрээ $134 байсан гэсэн. Би өөрөө нөгөө гишүүн биш учраас манай найз бэлгэлсэн. Тэгээ найзаас асуусан чинь $134 тэгээ plus tax гэсэн л. Тэгэхээр ганц тостэй 50 мл тосонд 50 г тосонд 130 за такстайгаа $150-ыг биелээ өрөхгүй. Энэ тос ганцаараа $150 болчихж байгаа байхгүй юу те. Такстайгаа нийлээд $150 болчихж байгаа байхгүй. Тэгэхээр ганц тос $150-аар авснаа бусад одоо гуйжуулагч, маск, одоо цэвэрлэгч гэдтэй зөндөө олон бүтээгдэхүүнүүд байгаа. Яг өөрийнхөө хэрэгэлдэг юмнуудыг авъя гэх юм бол ер нь бараг $1000 болох гэдэг юм аашийн. Бүр амар үнэтэй. Ерөнхийдөө болвол тийм үнэтэй тос бол би үнэтэй одоо skincare line бол би тэр чигт нь бол ялангуяа одоо бүр нэг одоо брэндээс те бүр ингээ бүхлээр нь бол би авахгүй. Одоо чинь энэний гуйжуулагчийг бол аваад хэрэглээд үзсэн дээр гэж би бодож байна. Гуйжуулагч дундаа маш ревю өндөртэй хүн болгом айгуу дуртай байдаг шүү дээ. Тэгэхээр гуйжуулагч дотроо энийг гуйжуулагч нь цойлж байгаа учраас тэр энэний гуйжуулагчийг нь аваад хэрэглэж хэрэгтэй. Тэгтээ бусад одоо cleanser тос одоо юу гэдгийг те байдаг л бүтээгдэхүүнүүдийг бол заавал нэг брэндээс нэг одоо лайнаас бүгдийг ингэж аваад авах шаардлага бол байхгүй. Миний одоо баримтлагдаг зарчим гэх юм бол тухайн бүтээгдэхүүний тухайн брендийн хамгийн алдартай, хамгийн одоо сайн, хамгийн одоо хүмүүсийн таашаал нийцсэн бүтээгдэхүүнийг нэгийг юм уу хоёрыг ингээд сонгоод авдаг юм сонирхолтой байгаа. $150-аар би өөр юу авах байсан бэ гэвэл хэлэх үү. $150-аар за надад одоо би $150 байлаа гэж бодъё те. Skincare дээр нүүр арчилгаандаа одоо надад ямар ч юу ч байхгүй байлаа гэж бодлоо. Гэхэд би хамгийн түрүүнд маш гоё зөөлөн pH 5.5-тай маш гоё зөөлөн цэвэрлэгч нэгдүгээрт авна. Хоёрдугаарт Essence авна. Essence-ийг би Mugwort ч юм уу, Galactomyces ч юм уу те маш гоё тийм арсны өнгө сэргээдэг Essence
аавна 2-дугаарт 3-дугаарт серум, vitamin C серум аав. Vitamin C серумыг ямарыг одоо сонгож болж шүү дээ. 4-дугаарт өөрийнхөө яг арсны төрөл тохирсон moisturizer, тэгээд sunscreen, нарны тос авах байгаа. Тэгэхээр за энэ тавыг авч идэл бараг $150 болчих болов. Дахиад мөнгө үлдэх юм бол гоё sheet mask авна. За тэгээд дээрээс нь нэмэгдээд ингээ явах юм бол одоо тосон цэвэрлэгчтэй тонер монер гэдэг ингээд явна. Тэр одоо авах байгаа бүтээгдэхүүнүүд байна. Ингээ багцаараа байчих юм бол шууд багцаар нь ингээд авчна. Тэгэхээр скин керийг амар тэгж мөнгө үрээд заавал үнэтэй бүтээгдэхүүн сайн байна гэсэн ойлголт бол байхгүй. Энэ тосны хувьд бол яг үүргээ сайн гүйцэтгэж байгаа тослог арсыг mattify болгоно тослогийг ерөөсө гаргаж ирэхгүй. Би энэ бүтээгдэхүүний тайлбарыг нь уншсан. Тэгтэл яг нүүрний одоо T-zone хэсгийн тослог дээр хит oily бол бүхтэн одоо oily арсан дээр тослог ерөөсө гаргаж ирэхгүй. Одоо mattify хийх зорилготой тос байгаа юм л. Тэгэхээр үүргээ бол сайн гүйцэтгэж байгаа. Тэгтээ зах зээлтэй тиймэрхүү үүрэг гүйцэтгэдэг тиймэрхүү ижил төрлийн Солонгосын ч юм уу, Японы ч юм уу, Америкийн ч юм уу өөр арай тийм боломжийн үнэтэй тийм тосноо зөндөө байгаа учраас миний хувьд бол тосныхоо хувьд бол арай overpriced үнэтэй санагдаж байна л да. За дараагийнх нь Image Skincare Ageless Total Retin A Cream гэдэг энэ ретинолтой крем байгаа. Тэгэхээр энэ тосыг бол би нэг тэгж юу авахгүй байсан. Бас тийм хүлээлт бол нэг тийм бага байсан л да. Тэгэхээр би энийг бол зүгээр оройн унтахтаа 7 хоногт нэг удаа би энийг түрхээд байгаа. Тэгэхээр маргааш өглөө найрс бүр амар гоё гэрэлтсэн сэрээд байгаа л да. Айгүй юм гоё толгор болж сэрээд байгаа. Тэгэхээр миний нөгөө нэг анханасаа скин кеэр анханасаа нөгөө хэрэгэл бүх юмаа ингээд хоорондоо ингээд зохицуулаад айгүй тийм болгоомжтой нөгөө батга гараад зөндөө юм болдог байсан учраас айгүй болгоомжтой хандаад байгаа учраас би энийг 7 хоногт нэг удаа нөгөө бүх юмаа түрхээд эсэн серум юмаа түрхээд нөгөө гим хаалгүй ямар ч эсэдгүй цэвэр чийгшүүлэх одоо рутинийг хийчихэд хамгийн сүүлд араас нь энийг түрхчээд унтаад байгаа 7 хоногт нэг удаа. Тэгэхээр арсанд маань бол тэгэж цочроо өгсөн юм бол алга ямар ч тийм пилинг нэг юм амар одоо гоожиж унах ч юм уу, хурааших ч юм уу тийм арсанд маань тийм сөрөг үйлдэл бол гараагүй маш зөөлөн юм бэлээ. За хамгийн сүүлийн moisturizer буюу хамгийн сүүлийн чигшүүлэгч тос дээр makeup. Makeup бол бас тослог холимог арсанд маш гоё тохирдог тос байгаа. Тэгээд энийг би хэрэглээд дууссан. Савын бас үзүүлгээд нэгэнтээ moisturizer-ийн талаар хийж байгаа учраас савын ингээд үзүүлчихье гэж бодлоо. Тэгээд энэний одоо яг water gel цагаан өнгөтэй байдаг. Цагаан өнгөтэй water gel яг ингээ гаргаж ирлээ нүрэн дээр түрхлээ ингээд ус ингэж нүрэн дээр ингэж гүйж байгаа л тэгэл шингээл алга болчдөг. Тэгсэрнээ нүр хураашуулдаг. Чигшүүлэхийн хувьд гэх юм бол энэ хоёр хоёулаа тослог болон холимог арсан тохирдог Гэхдээ чигшүүлэхийн хувьд бол би энийг илүү гэж хэлж чадна. Маш гоё юм хөнгөн гоё чигшүүлдэг. Энэ бол жоохон light хэлбэрийн тос байгаад байдаг. Тэгэхээр тослог давмгаалсан холимог хазар хэсгээрээ одоо над шиг нэлийн жоохон хураашгаад байдаг хүн бол мейкап бол маш гоё сонголт шүү. Тэгэхээр энэ bamboo water gel гэдэг юм gel тос байгаа. Үний үед бас боломжийн эн чинь хэдэн 80 граммын тос хэрнээ. Эний чинь би хэдээр авч байлаа. Бас нэг $25 байсан санагдаад байна. Энийг мейкапын яг эссенстэй хамт хоршуулад хэрэглэх юм бол гой сонголт болно. Sleeping mask руугаа оръё. Тэгэхээр sleeping mask-ны хувьд гэх юм бол надад энэ хоёр тэгээд энэ эднэр байна л да. Тэгэхээр энэ Glow Recipe-гийн Watermelon Glow Sleeping Mask-аас эхлэе. За би энийг өмнө нь томоор нь хэрэглээд тэгээд дуусгацсан. Тэгээд бас манай группийн охтууд аваад хэрэглэсэн байгаа. Бүгдээр нь маш их таалагдсан байлээ. Тэгэхээр энэ маск өөрөө дотроо маш жижигхэн агуулмж бүхий AHA тэгээд түрхээд унтсны дараа айгүй гоё glowy болгодог өглөө сэрэнгүүт юм гоё толгоор юм гоё юм чанга гарстай босоод ирдэг. Тэгэхээр энэний хувьд бол ямар ч тийм sticky наалдамхай тийм мэдрэмж юусоо төрдөггүй. Түрхээд унтлаа маргааш өглөө нь юу ч тослоггүй сэрдэг. Тэгтээ хит тослог болон холимог арсанд л тохирно гэж би хэлнэ. Хуурай арсанд бол нэг их тэгж чийг өгөхгүй. Ер нь нэг амир өөрчлөлт өгөхгүй байгаа юм шиг санагдаж магадгүй юм. Тослог болон холимог арсанд бол sleeping mask сонгоход хэцүү байдаг учраас энэ их гоё сонголт болдог шүү. Тэгэхээр
Энэ бол өөрийнх нь glowrecipe.com дээр sephora.com ер нь дэлгүүрүүдэд зарагддаг байгаа. Эний бас moisturizer нь oil free. Тэгээд зуны цагт батгтай арьсанд, батг гарамтгай арьсанд тослог болон холимог арьсанд маш их гоё тохирдог байгаа. За glowrecipe-гийн avocado melt retinol sleeping mask. За энэ болохоор хуурай давмгаалсан холимог мөн хуурай арьсанд маш гоё тохирдог sleeping mask байгаа. Тэгэхээр би өөрөө тослог болон тослог давмгаалсан холимог арьстай бижиж би энэнд аягүй дуртай байгаа. Гэтэ энэ надад хизээч батг үүсгэж байгааг байхгүй юу. Оройн ингээд тийм ядарсан тий эсвэл нэг юм 11-12 цагийн үед ингээд гинт унтах гад тийм маш хурдан юм скин кэрийг хийчихэд тий нэг 5-10 минутын дотор хийчихэд унтах болдог. Тэгээс цэвэрлэгээ хийчихэд тонороо шичээд энийг түрхчээд унтчихаар айгүй гоё идэг. Их юм түрхэх шаардлагагүй тий шууд энийг ингээд түрхээд унтчихгод маргааш өглөө нөх гоё арьс ингээд айгүй гоё болцсон. Тэгээд тослог ерөөсөө үүсгдэггүй. Тэгэхээр авокадо өөрөө нөгөө арьсанд айгүй гоё тижэл өгдөг те нөгөө авокадо ойл өөрөө non comedogenic ойл байгаа штэ. Ямар ч батг үүсгдэггүй те. Тэгэхээр ретинолтой нэмэгдээд авокадотой нэмэгдэхээр бол миний хувьд бол бүр ингээд амар гоё санагдаад анх гарч ахт нь л амар гоё санагдаад тэгэл аваад хэрэгэлсэн чинь яалтчгүй ерөөсөө батг үүсгээгүй айгүй гоё тижэл өгдөг moisturize хийгээд те. Тэгээд ретинолыг угаасаа байнга хэрэгжилж явах явцад бол жижиг хялгсан үрчлээ те нөгөө үсгээс хамгаалж ийн гэж ойлгож болно. Яг тэр энэ маань өөрөө арсны эсийг ингээд шинжилж идэг энгийн тэр нөгөө эс шинжлэгдэж идэг хугацааг хурдлуулж байдаг. Учираас хөгшрөлийн эсрэг бол маш сайн нөлөөтэй гэж хэлж болно. Тэгэхээр энийг би баг хэрэглээ дуусгах гэж байна. Энийг дууссан үед бол энийг дахиад авч магадгүй. Энэ бол аюу гоё. За дараагийн sleeping mask гэх юм бол Claire's Freshly Juiced Vitamin E Mask гэж байгаа. За тэгэхээр манай Монгол охтууд, манай группийн охтууд бол энийг маш сайн мэдж байгаа. Claire's Freshly Juiced Vitamin Drop-ны араас хэрэгэлдэг. Хамт хэрэглэх юм бол сэвхнөсөө толбтой батганы сорвиг бол маш сайн цайруулдаг байгаа штэ. Гэхдээ энийг дангаар нь яг sleeping mask гэдэг утгаар нь хүлээж авч байгаа охтууд маань жоохон ховор байгаад ддэг. Заавал vitamin C-тэй хамт хэрэгжилж ийж цайруулна гэдэг утгаар нөгөө хамт хэрэглүүл цайруулна гэд ойлголт ингээд өгчхөөр энийг бас цайруулна гэд те энийг ер нь түрхчээр бас цайруулах юм байна гэж ойлгоод байдаг. Гэхдээ энэ маань өөрөө дангаараа vitamin E sleeping mask гэдгийг санах хэрэгтэй. Vitamin E-г түрхнэ гэдэг маань арьсанд маш сайн тижэл өгнө. Тэр чинээгээрээ тослог болон холимог арьсанд батг үүсгэх магадaltaй байдаг. Өмнөх одоо худалдаа авалтан дээр шүү дээ. Би энийг өмнө нь бас хэрэглээд дуусгаж байсан. Энэний өмнөх худалдаа авалтан дээр бол би тэр үед яг өвөл цаг байсан. Жилийн өмнө юм уу? Тэгээд яг өвөл ингээд арьс амар хуурай шаад ингээд таталтах мэдрэмж төрдөг штэ. Ер нь яг хидэд дулаахан цаг агаарт амьдарч байгаа ч гэсэн нөгөө арьс өөрөө гадаад нөгөө температур ингээд дасцсан байдаг учраас 100 ингээд халуун дулаан байж байгаад өвөл болоод жоохон сэрүүсэнгүүд арьс нь шууд нөлөөлдөг. Тэгэнгүүт би дандаа тэр үед маш гоё зөөлөн эсэн серум энтрэ ингээд түрхчээд нэмэлтээр би moisturizer-а түрхчээд нэмэлтээр би энийг араас нь заавал түрхдэг байсан л да. Миний одоо texture нь бол айгүй сонин штэ. Pudding textureтэй тий халбаар ингэж авлаа. Буцаага таглаад эргүүлээд нэнгүүт ингээд тив тэгшгэн гадаргуутай болцсон байдаг. Тэгээд энэний найрлага нь өөрөө нөгөө vitamin E, niacinamide тэг арьсыг ингээд нөхөндөлжүүлэх skin barrier-ыг гоё ингээд тэнцвэржүүлэх те маш гоё чийг тижэл өгөх. Арьсны одоо нөгөө уян хатан байдлыг хадгалах, чигээ алдсан нэг гүнээсээ нэг юм чигээ тижээлээ алдсан нэг арьс байдаг шүү дээ те. Тэгэхээр тижэл хэрэгтэй арьсанд бол энэ маск бол маш хэрэгтэй байдаг. Тэгэхээр заавал vitamin C-тэй хамт хэрэглэнэ гэхгүйгээр энийг дангаар нь бас түрхээрээ хэрвээ vitamin C-ний харшилтай ч юм уу vitamin C түрхэх дурггүй эсвэл одоо байхгүй ч юм уу те. Тийм байх юм бол энийг дангаар нь түрхэж хахад маш гоё ингэж тижэл өгдөг. Гэхдээ би энийг маш нимгэн түрхдэг. Ягаад тэгэхээр энэ маань өөрөө нөгөө texture-ээс нь болж байгаа байхгүй юу? Энэ маань өөрөө энэ pudding texture-тэй. Тэгээд гарн дээр гаргаж ирээд хайлуулахаар нэлээд тийм тосрохог одоо шинжийн болоод явцдаг. Тэгэхээр энийг би маш одоо нэг зан иймэрхүү юм уу? Аюу жоохныг авдаг. Орой ингээд түрхэхтэй. Маш заны иймэрхүү юм уу? Аюу жоохныг аваад ингээд хайлуулаад тэгмүүд нэг ийм шингэн маягийн болчтой шүү дээ тий. Тэгээд эдийг би дуух хоёр хацар ирүүгээд ингээ яг жигт ингээ өөрөө ингээ мэдрээд ингээ түрхэнгүүд
яг ингэ нарсын ингэ бүрхүүлийг ингэ хийчихмүүд айгүй гоё болдог байхгүй. Зүгээр одоо би өмнө нь бол тэгдэг гэсэн те айгүй ихээр нь авч агаад пилатл ингэ төрчихмүүд маргааш өглөө батга үсчдэг. Энэ болохоор угаасаа яалтчгүй текстурээс нь болж байгаа юм л та. Энийг арай өөр жоохон текстурээр те магадгүй одоо энэ шиг ч юм уу жоохон тийм жел маягийн текстуртэй тийм бүтцтэй байсан бол магадгүй бас батга үсэхгүй байсан байж магадгүй юм. Энийг би бол маш нэмгэн түрхдэг байгаа. Хэрвээ та тослогтой, холимог арьстай, батга гарамтгай арьстай бол энийг хэрэглэж байгаа үед одоо батга үсээд байна гэсэн тохиолдлууд их гарч ирсэн учраас маш нэмгэн түрхээр үзээрэй. Нэмгэн түрхэхээр ингээд шингэж алга болоод тэгээд нэг гоё ингээд юм гоё юм чанга болчдөг. Тэгээ араас нь жоохон ингээд захтан гайд идэг. Тэр бол нормал. Угаасаа энэ өөрөө тэгдэг. Араас нь ингээд жоохон захтан гайд ингээд явдаг. Тэгтээ нэмгэн түрхэж шингээчээд те нэг юм юуш түрхээгүй юм шиг нэг гоё болчтой шүү дээ. Тэнгуут нь яг саяных шигээ жижигхэн авч чад дахиад нэг леер түрхчээд болно шүү дээ. Яг тэгэхээр ихээр авч түрхэх жижигхэн нэмгэнээр аваад 2 удаа түрхэх бол шал өөр байдаг. Тэгэхээр миний хувьд бол маш нэмгэн түрхдэг байгаа. Оройдоо нэг удаа маш нэмгэн түрхдэг. Хэрвээ надад дахиад түрхэх шаардлагатай те дахиад одоо би энийг түрхгүй болж байгаа арьс хураашаад байна гэж ойлгох юм бол дахиад саяных шиг юм маш жижигхнийг авч байгаа дахиад нэг давхар түрхчихдэг байгаа. Тэгэхээр нэмгэнээр давхарлж болно гэсэн үг. Ер нь гэхдээ энийг ч гэлтгүй өөр одоо тоснуудыг тий одоо юу гэдгийг энийг ч гэсэн тий энийг ч гэсэн одоо бүгдийн тий энийг шууд тий амар ихийг аваад нүрэндээ балбитал түрхгүйгээр маш нэмгэнээр аваад 2 удаа давхарлаад түрхэх нь илүү одоо үр дүнтэй илүү одоо батга гарахгүй тий нүсөө бүглэрдэггүй байгаа шүү. Энэ бол айгу гоё арга байдаг. За хамгийн сүүлийн sleeping mask байна. Энэ Huxley-гийн ямар нэртэй юм Secret of Sahara Healing Mask Keep Calm гэж. За энэ sleeping mask гэж би Монголоос Beauty Secrets дэрлэгүүрийн одоо beauty box-ыг нь авсан. Тэгэхээр боксын дотор нь ирсэн. Тэгээ тэр үед энийг авч хэрэглэжээд энийг аваад нэг 3-4 удаа хэрэглэсэн юм байна. Тэгээ тэрнээс хойш ерөөсөө хэрэглээгүй баг талдаач ороод. Тэгэхээр энэ маск бол хуурай арьсанд түлхүү одоо зориулагдсан санагдсан. Нилээн одоо тийм calming те нөгөө эмзэг хуурай арьстай хүмүүс эдэг штэ те. Арьсаа одоо цэвэрлээд ч юм уу те гууж уусны дараагаар ингэж хуулайгаад нэг юм биржих гээд байгаа юм шиг тэгсээр ингээд цаанаасаа нилээн ингээд арьс ингээд ягаарчдаг те. Тэг ингээд хөрөнгүүд ингээд жоохон халууд үгээд байгаа юм шиг. Тим арьстай хүнд бол энэ sleeping mask бол айгүй гоё тохирох бах. Ялангуяа хуурай, эмзэг энэ айгүй гоё тохирох санагдчихэв. Тэгээ айгүй гоё юм хийл хийдэг те ингээд тайвшруулад эдгээдэг тийм гоё маск байгаа. Харин тослог болон холимог те начиг төрлийн арьстай хүнд бол жоох sticky байгаад идэх юм билээ. Тэгээ би энийг хүзүүндээ түрхэж байгаа. Хүзүүнд sleeping mask бас тусгайлан түрхэх нь бол айгүй гоё арчилгаа шүү дээ. Тэгэхээр за ингээд боллоо. Өөрийнхөө арьсанд тохирсон те moisturizer болон sleeping mask-ыг алийг сонгохоо мэдгүй. Магадгүй энэ бүтээгдэхүүнүүд дундаас одоо авъя гэж сонирхож байсан болвол арай илүү мэдээлэл өгч чадсан байх гэж найдаж байна. Тэгээд яг өөрийнхөө арьсанд тохирсон, өөрийнхөө арьсны асуудал тохирсон чигшүүлэгч тосыг аваад түрхээрээ. Арьсандаа нөгөө таараагүй тос ингэ сонгосны улмаас бас те бас бус жижиг сажиг ингээд асуудлууд ингээд араараасаа үүсээд те нөхцөл томрох одоо батга үүсэх гэдэг. Тэгээ нөгөө батга үүсчингүүт чи араас нь батганы сорин морив гэл ингээл явж өгдөг учраас чигшүүлэгч тосоо зөв сонгох нь айгүй чухал байдаг шүү. Тэгээд атаанд байсан баярлаа. Тэгээ дараагийн бичлэгээр уулзаад өгнө штэ.